нэгэн нарны доор олон ангид уран сайхны кино голдрууд дэм жанчивдэржийн жамин сүрэн аюурын өлзий сайхан гомбийн мегмар наран бандрагчийн тунглаг сегметийн төмөр баатар гүр базрын урна батбаатарын анх баяр төвшин жаргалын энкват Яарэ нэг дохын шинжилгээ өгсөн юм шив ч тээ. Яага болохгүй гэж. Хүшээ тэнцэж мэн штэ. Хүн бол очиж өгдөг болсон юм биш штэ. Тийм. Хэр их хүмүүс ирж байна? Оо, эсвэл Питер үү? Наа чи ганцаар аяар явж байгаа юм та алга. Биш, тэгэл нууц биш бол шинжилгээний чи аяар ямар гарав та? Нуугаад ах юу байсан? Сайн л гарна штэ. Бол та хоёул амьдаа шинжилгээ юм шүү. Айгуул чи ноотаа гарах шүү. Чи юу нэг очиад өгчөө зүгээр байх шээ. За тийм дүүрч гэсэн амтан байгаа биш. Арайч. Арай та шалгаад өгөх юм биш үсттэй. Тинхэр өөрөө нотоо юм биш үү гэж. Тийм. Билэх имлэг нь ахаа чи өөрөө очиад шалгуулахгүй. Сүмэ. Тэр шинжилгээг нь хаана очиж яаж өгдөг юм бэ? Та яасан сайн дураараа шинжилгээ өгөх гэсэн юм уу? Захирал болтой тэр тансах гэдэг нэг уу? Бэк. Нэ юнитэнд очиж өгч ийлээ. Юу гэдэг лээ? Халдварт. Аа, наран тул руу ордог замын зүүн тал байдаг. Оо, тийм шүү дээ, нэрээ. За, очиж тийм байлээ шүү. Захирал байгаа юу? Захирал ирэх байгаа. Ирэх байгаа юм уу? Аа, за. Тэгээ төлөвлөгөө 3 сар их шүтээ яа. Төлөвлөгөө гүйцэтгэл биелэлт нь хоёр хийцэн байна. Болдоо 1-р нь чи 2-т нь би 3-т нь. Би яа 2-т орсон юм бэ? 2-т орсон юм гэж бодчих чи. За үхэн дэ. Араас гүгээд агараа. Сарын дараа гэж би чам гүйцсэн дээ. Тэмка. Чиний нөгөө хөөцөлтөд дэс ажилч нь юу болсон бэ? Хаа? Найз минь ажил тавсангүй. За тий. Сүртэй гэдэг. Ажил олтон доо. Тэмка. Эс чи яа холдох? Одоо. Нэр юу? Нэр. Амсна.
За авли. Та заа юу сүртэй юм бэ? Сүрчгэж хий. Яагаад гэвэл Найзыг нь ажил авчлаа шүү дээ. За баяр үгүй. За мэдсэн юм аа. За найз нь ингээ ажилтаа болчихлоо шүү. За яаж болох вэ? Найз чамаа өнөөдөр байлаа сайн гой болооч гэсэн. За үгүй болс тээ. Өөсч дээ гэж. Шинжилгээ өгөх зорилготой л явж байна да. Тухайн шинжилгээ юу? Тийм. Та сайн дураараа өгөх гэж байгаа юм. Сайн дураараа. Та ер нь сайн дураараа өгч болно шүү дээ. Болно болно. Гэхдээ манад бас гадаад явах чаа, гэр бүл батлуулах чаа гэсэн бас зорилготой хүмүүс ирж шинжилгээ өгдөг юм л та. Харин би зур гайхлаа. Би ч бас гадаад явах гэж байгаа л да. Тэгээд бас ажлын шаардлага байгаа. Гэхдээ бас өөрийгөө бас эрүүл байна уугүй юу гэдгийг бас мэдэх зорилготой гол өгч байгаа. Аа за. А тэгэхээр дохин шинжилгээ өгч байгаа хүн бүрт манайх шинжилгээний өмнөх болон дараах зөвлөгөө өгдөг юм. Солон энэс хилцэлтэй би ганцаар яаж хийх юм бэ? За. Юу вэ? Хилээ чашаал та. Юу зулаа тэмүүлэн бэ? Чич бүр тэмүүлэн гэв хөхнээ. Нэрэ? Тэмүүлэн битээр уулзаад хэзээ уулзсан? Өнгөрсөн битээ сайн. Гэхдээ бас хамт кино үзсэн. Талаг хөдөлтэй кино хэлээ. Нэг мэдсэн чи харин тэмүүлэн уйлцсан байдаг баа. Нээх өгөөд бар харагдав. Тэр би үнсэжсэн шүү дээ. Тийм үү? Аа. За, энэ урамт гэж. Ямар кино алсараа тэмүүлэндээ оолчтий. Нэг тогтоо өмгөөлөгч юм тухай. Тэр өмгөөлөгч нь өрд нь өөр нэг өмгөөлөгчтэй өрсөлдөв гэсэн баггүй. Тэгсэн чи харин. Нэг мэдсэн чинь тогтсон. Тэгээ яг нөгөө ажлын газар тогтоог гадуурхаа халаад. Тэгсэн чи харин нөгөө өрсөлдөв гэсэн өмгөөлөгч нь тэр нь тусалдаг баггүй. Тэгээ ер нь бол тогтоо хүнийг тэгж гадуурх нэг буруу зүйл юм шиг лээ. Хүний дарахлах хүмүүслийн вирусын халдвар авахаас урьдсан сэргийлэг. Аа нэгэнт халдвар авсан бол тэр хүн сэтгэл зүйн болон бусад шаардлагатай дэмжлэг үзүүлэх тийм зорилготой юм л да. Тэгэхээр эхлээд тань бидний хит мэдээлэл өгье. Та ер нь хэдихээ дохын талаар сонсч ирсэн урд нь. Сонсч ирсэн. Манай ажил дээр тана энэ доохын төв билүү. Эндээс ирж энэ тийм таны мэдхүн лекц семинар гэдэг хийжсэн л да. Тэгээд тэндээс мэдээлэл авал би ирж шинжилгээ өгөх гэж байгаа юм аахгүй. За тэгэхээр танд би эхлээд нэг хэдэн мэдээлэл өгье. Хүний дархламстлын вирус гэдэг нь хүний дархлааны тогтолцоо хүчтэй гэмтээсний улмаас хүн аливаа нэг өвчин эсрэг үүсгэж чадваргүй болдог. А энэ ямар нэгэн халдвар төвч юм уу хавдраар өвчилж улмаар дамжирснаар энэ өвчлөл нь үхэлд хүргэдэг. Энэ өвчлөлийн шатанд шилжиж байгаа үеийн дохын өвчлөл гэж нэрлэдэг юм л да. Тэгэхэр ч одоо дох хүний дархлал хомсдлын вирус гэдэг чинь хоорондоо ялгаатай ойлголт болж таарна тийм үү?
тийм тийм. Хүн эхлээд хүний дарлах хомсдлын вирусын халдвар тээгч байж гад тодорхой хугацааны дараа дохын өвчлөл төрн шилждэг. Хэрвээ хүн аншаа батлуулаад эрт эмчилгээнд орох юм бол тэр дохын өвчлөл шилжих хугацаа төдий хэмжээгээр урьдсан. Хүн аль болох эрт эмчилгээнд орох тусмаа л хүний амьдрах хугацаа урьдсан гэсэн үг л дээ. За. Өш, чи нэрээ аваагаар юм аа? Яс. Чимээгөө явж явжээснаа. Гадаадын төсөлд ажилд орчдөг. Одоо ийм лаг ажилтаа болсон юм чинь. Найзгаа тайлжих юм байгаа зүгтэй аа. За, тэгнэ тэг. Одоо нэг найзгаа даах. Цаг нь болсон байлгүй дээ. Тэг чи тэнд юу хийх вэ? Дохын сэдвүүдэд материал цуглуулад тэрэн дээр орчуулах юм хэмэл. Гэхдээ хажуугар нь бас ажил хийх юм билий. Хитэрэс ажиллаж эхлэх юм. Найз нь бодтоо урьдчилан дипломаа хамгаалаад ажилдаа орт юм гэж бодчих. За тэгэхээр хүний дархлах хомсдлын вирусын халдвар үндсэн 3 замаар дамждаг. Нэгдүгээрт хүний дархлах хомсдлын вирусын халдвартай хүнтэй хамгаалалтгүй буюу бэлгэрчгүй бэлгийн харьцаанд орох. Хоёрдугаарт нь бас халдвартай эмэгтэй жирэмсэн үед нь урагт эсвэл төрөх үед төрсний дараа хөхний сүгээр хөөгдөд нь халдвар дамжиж болдог. 3 дахь зам нь болохоор хүний дархлах хомсдлын вирусын халдвартай хүний цус сэлбүүлэх, идэрхтэн шилжүүлэн суулгах, амн ариутгаагүй зүү тариур хэрэглэх зэрэгт халдвар дамждаг юм. Одоогоор хүний дархлах хомсдлын вирусын халдвараас урьдсан сэргийлэх найдвартай вакцин төгс имжлэх юм бэлтгэл гараагүй. Гэхдээ энэ уг халдвараас урьдсан сэргийлэх ямар ч арга байхгүй гэсэн үг биш юм. Хүн энэ халдвараас урьдсан сэргийлэхийн тулд тохиолдлын бэлгийн хавтлыг тэвчиж, аюулгүй бэлгийн харьцааг эрхэмлэж, бэлгэвч хэрэглэх. Мөн хүний дархлах хомсдлын вирусын халдвар дохын сайн дурын зөвлөгөө шинжилгээнд тамрагдаж байх. Түүнээс гадна хамгийн гол зүйл нь бол энэ талын мэдлэгээ хүн нэмэгдүүлснээр хүний дархлах хомсдлын вирусын халдвараас өөрийгөө бүрэн хамгаалж чадна. Нэрээ хүмүүсийн нэрийг бичиж авдаг юм болов уу? Одоо мэдхгүй л дээ. Хэрвээ бичиж авдаг бол одоо нууцлагдаг байлгүй дээ. Гэхдээ эмчээс сайн асууя. Зөв шаргал ярив. Чи жоон чааш суучлаа. Бүтэн бич хийж оршаад. Чи тэгээд тэмүүл мөсчих чам уу? Ба? Эрэгтэй төрүүлж өсгөйтл. Эмэгтэй төрүүлж өсчдөг гинэ. Урд нь ер нь тэмүүлэн чамаг өсгөж оролцсон уу? Үгүй. Тэмүүлэл хичимхэн юм шиг нэлээ. Би ч өөрөөний хүмсээ гэж бодог үлдэ. Зүгээр л нэг юм үнсмээ санагдаад тэгэл үнсчихсэн. Тэгээ тэмүүл ер нь яач дараа. Нүүр нь утлагад инеж лээ. Та ч бүр дуралдаа шатаад өгөхгүй. Хизээ юм чөглөг байлаа чи. Мэдгүй юм да. Урд нь ийм байдалд орж байгааг болохоор нэг л санаг. Тэмүүл ерөөсөө бодлоос гарахгүй. Тоолцаад удаагүйч ингэж хүнийг санаж бодож болдгоо юм бах та. Одоо болох аа. Арай олог ий. Йоо, бүр ядарч. Та хоёр чинь тэгээд танилцаад сарч болох үстэй. Хоёр хуудаал болцсон баг, тий? Аа. Тэгээд ч одоо ингэж хамаагүй ингэ өмсөж мөслээ. Яар л даарна гэдэг баха. Тийм л дээ.
Гэхдээ тэмүүл нэг л онцгой. Энэ охины нэг ашиглаад унтчихыг гэсэн бодол байхгүй юм шиг санагддаг юм аа. Харин одоо би танд хүний дарах ломслын вирус илрүүлэх шинжилгээний хариу яаж ойлгох талаар тайлбарлая. Шинжилгээний хариу сөрөг бах нь та энэ хүний дарах ломслын вирусын халдвар аваагүй эсвэл авсан боловч цонх үедээ байна гэдгийг харуулдаг. Цонх үе гэдэг нь хүн энэ вирусын халдварыг аваад шинжилгээнд дээр илэрх хүртэл хугацааг хэлдэг юм л та. Энэ нь болохоор 2-7 хоногоос 3 сар цаашлбал 6 сар хүртэл байж болдог. Энэ цонх үеийн талаар энэ цонх үеийн хугацааны талаар хүн болгонд бас сайн мэддэггүй. Харин шинжилгээний хариу эерэг гарах нь бол та хүний дархлахмастлын вирусын халдвар авсан гэдгийг заахаас биш давхар өвчлсөн гэдгийг заадаг. Би түрүүн танд тайлбарлсан штеп. Хүний дархлахмастлын вирусын халдвар авах давхар өвчлөх гэдэг нь хоёр тустай ойлголт гэдгийг. Хонгороо. Найз нь одоо цалинтай ажилтаа уусан юм чинь. Нэг байр хөлс сууд юм гэж бодож байна. Хаа нүслүү? Уул нь сургуультай ойрлцол байвал зүгээр юм да тий. Харин тийм ээ. Айгу олдхой л үдээ өгш. Харин. За зөөх ойлаа. За тийм да. Тэ хүмүүс нэг дор шинжилгээ өгч чинь биднэрт маш их амар хялбар юм бай. Өөрөөр нь энэ шинжилгээгээр ер нь өөр төрлийн өвчин өвчнээ мэд боломжтой болов. Энэ шинжилгээгээр тохоос хатан тэмбүү өвчтэй байгаа эсэхийг мэддэж болох юм билээ. Бас шинжилгээ өгч байгаа хүмүүс маань өөрөө хүсэх юм бол ямар нэгэн бэлгийн замын хүчлээ бас мэдэх боломжтой юм билээ. Харин дуул нь бол цаг зав хүмүүс уулнах боломжийн л юм тий. Тий, очр ихтэй үед одоо завсарт нь хүн орчвол бид нар яхаа удаан сухах л хэцүү юм бай. Ант энд чинь бас нөгөө шинжилгээ өгөх юм өмнөх ба дараах зөвлөгөөнүүдийг эмч нар нь өгдөг гэд манаа нэг найз надад хэлж ийсэн. Тэгэхээр нөгөө эмч нар нь зөвлөгөө өгч байгаа болохоор л удаж байгаа байх гэж бодож штэ. Зөвлөгөө нь одоо удаан ямар юм аа өгт юм бол тоо. Тэгэхээр таны шинжилгээний хариу ямар ч гарч болно. Ер нь та миний шинжилгээний хариу хүний дарах хамслын вирусын халдвартай буюу эрэг гарвал яах вэ гэж ер нь бодогдчихсэн үү? Үгүй. Яагаад гэвэл би өөрийгөө тийм эрсдэлд орохоор байдалд байгаагүй гэж бодож байна л да. Би ч одоо үргэж байгаа бүсгүүтэйгээ утгагүй гэрлэгч байгаа. Тэгээ 2 жил орчим цуг амьдэрсэн. Энэ хугацаанд би ямар нэгэн өөр эмхтэй хүнтэй бидгээр цанд ороогүй л дээ. Тэгэхээр би өөртөө бол итгэлтэй байна. А тэр чинь харин сайн. Ерөн хүний дархлахмастлын вирусын халдвар бэлгийн замаар дамжих халдвараас урьдсан сэргийлэх хамгийн сайн арга бол үнэн ч нэг бэлгийн аптекчтай байх явдал л та. Хинбэ. Нэнэ наа. Оо. Миний ах. Эйч. Яагаад хүрээд ирв? Хичээл дундуур Ахлаа. Оо, цацаа хийж. Тэгээ та хоёр дээр нэг ороод харт юм уу гэж бодлоо. Оо, та хоол хийж байгаа юм уу? Аа. Таа их юм хоол хийж байна. Миний өх. Ач дээр нь байхгүй юу? Ярсан зүйл та битэрийн дундлалт нь энэ бол миний өгсөн тангараг бас манай ажил үүргийн бас нэг хэсэг болдог. Тийм учраас таны ярсан зүйлийг та намайг хэн нэгэнд хэлэх ч юм уу? Гүүгүү би таныг ойлгож байна. Тэгэж би танд итгэж байна.
2 сарын өмнө хөдөө явж байгаад машины аварт орчихсон юм. Хүй даваах! Хүй даваах! Хүй! Сомын төвдөр алга. Хэдүүр үлгэн цустай байна. Нэг бидний алинтай ч таардаггүй маань. Харин сувлэгч Дисмагийнх 1-р бүлгийн цус. Шаардлагатай бол өөрөө цусаа өгье гэсэн. Үгүй. Тэгээ одоо ингэж цусаад байх хэрэггүй. За Дисма ч донор өгдөггүй үст тий. Үгүй та нар одоо энэ хүний амиг аврахын тулд ямар нэгэн хийл тий. Та тань байж бай. За. За чи ер нь Дисмаг дуудаад иртэ. Та тань сууж гараа. Хуй! Та холбоор хуц шурмс өрчм байгаа зүтэй. Бас хэрэг болж үний магад. Хэдийгээр цусны донорууд бүх шинжилгээнд хамрагддаг. А бас таних шиг тохиолдолоор хүний дархлагмслын вирусын халдвар дамжих нь ховорч гисэн бид бас судалгаасаа авах шаардлагатай гэм л та. Мэднэ мэднэ. Би миний амьд орсон болохоор баяр ёслын үе яриа дээр хаяа ярдгийн. Заа мөн явах ажил төрөл дэжгүй. Зүгээр зүгээр. Дэжгүй. Дэжгүй харагдахгүй л байна мэн дэ. Яасан? Гэр яах вэ? Ядрангүй. Миний хөөр ажилд орно уу? Үгүй ээ. Зүгээр. Юу зүгээр гэж. Аав нь танилцуулттайгаа уулзах юм бол. Алуу. Олоо юм шүү дээ. Аа. Аа. Яс би. Хойло энэ тухай өмнө ярилцсан шүү дээ. Тэгээ. Би энэ мэрэгчлээ дуртай, хайртай. За. Миний охин өөрөө шийдтий. За. Яа, одоохон хоол боллоо. За. Чи надад охиныг альтайхан суугаад нэг хоол идвэрчихээ. За. Шинжилгээ авах уу гэд нэг номер өрөөнд очиод та шинжилгээг өгч өрөө. Би маргааш хитэн цагт ирэх үү? 3-аас очих үед ирдээ. Цайны цагаараа ирж болохгүй юу? Цайны цагаараа арай л хариу гарч амжтдаггүй. За за. Баярлалаа эмч. За байш. За байш.
баярлалаа. Чи одоо тэгээд тэмүүлэн яа гэж бодож байна? Тэмүүлэн надад таалагдчихж байгаа нь зөвхөн сэтгэлийн хөдөлгөөн байж болох юм. Уу яах вэ? Гаднах байдлын хувьд бол надад таалагдахгүй байгаа юм алга л та. Гэхдээ дотоод сэтгэл нь ямар хүн бэ гэдгийг мэд хэрэгтэй. Чи нэр үнэхээрээ сайн юм аа тий. За яах вэ? Үнэхээрээ сайн юм чинь. Тэмүүлэнтэй үргэлж үздэггүй дөө. За. Үнтэй суутлаа. Охин би ядгалж байгаа шүү. За, тэрийг мэдлгөө дээ. Тэгээд ч тэмүүлэн тэрдэлтээр надтай нэг бодолтой байт юм билэ. Тийм учраас би түүнд үнэхээр итгэдэг юм аа. Тийм үү? За, за. За тэгвэл амжилт хүсье. Өөр сонсох юу байна? Өөр явах үү дээ. Би ч ингэж сох гэж дээ. Эр эргүүлээд л. Тэмээ би амьдралдаа том алдсан. Гэхдээ би дахиж хизээч алдахыг хүсэхгүй. Дутуу заяандаа гомдож, дундуур сэтгэлтэй алийн болох ингэж явах юм бэ? Харин зовлон гүнгийн минь тайлж баяр баясал болсон ч юм. Анх инээд орсон цагаас л амьдралаа гэрэл гээдгээр дахин харах болсон. Тэр минь манлай чимэн шүүд. Яагаад гарч ирэхгүй юм аа? Өдөржингөө байхгүй байж ягаад ажил тарахын хатгал ирсэн. Ажилтай байгаа юм болов. Яхаа ажилтай л байлаа. Таны ажил хайггүй юу? Миний ажил бүр амжилтгүй. Би бүр гадуур бахаа ажил хөдөлтөж явж байгаад сая л офис дээр ирээд гарч ивэн. Ингээд та хаал зэтэж амжсан уу? Яг үнэхээр их амжиггүй шүү. Чамаг гэсэн чинь хэд өлсчихлөө. Тэгэл хойло зөвхөн олох уу? Энэ хүнд нэг атайхан газар үү? Thank you.